Окей. За дараагийн асуулт. Дараагийн асуулт маань бол git commit гэж нэг git гэдэг зүйл маань өөрөө бас тусдаа курс хичээл болохоор тусдаа курс хичээл болохоор том зүйл энэ хэрэг git гэдэг зүйлийг command line-аар ашиглах юм бол graph interface дээр бол энийг бол хаасаагүй ашиглаж болно. Би одоо өөрөө жишээлбэл зарим нэг git-ийг одоо жишээлбэл би хэрхэн яаж ашиглах жишээ үзүүлээ зарим нэг одоо би энэ бол гар утасны параметр чинь энэ миний одоо Xcode гэдэг project биш шиг ороод source controller commit. За ингээ харангуут одоо миний энд хамгийн сүүлд би commit хийсэнээс хойш өөрчлөгдсөн файлууд нь засварлагдсан файлууд гэх мэтлэн зүйлсээр дарагдана. Жишээлбэл би нэг файлын сонгонгууд одоо энд бол харагдаж байна. Яг энэ файлын дундуур бол эдгээр мөрнүүд шинээр нэмэгдсэн байна гэж харагдаж байна. Жишээлбэл 30 код нь энэ хоёр мөр код байсан бол энэ хоёрын дундуур энэ 9 дэх мөрөн дээр энэ scene kit Google Maps гэж хэлсэн бол дараа нь болохоор scene kit Swift UI Google Maps гэдэг дундуур нь шинэ файл ороод ирсэн байна. Тэгээд combine гэдэг дахиад би хамгийн сүүлийн файлаас хойш засвар зөндөө хийгдсэн байна. Баахан өөрчлөлт нэмэгдсэн. Тэгээд өөрчлөгдөж байгаа үүсгэд нь болохоор яг хурц нараа тарагдаж байгаа тэнгүүдээ яг highlight хийгдээд эдгээр бидгээр мөрнүүд та өөрчлөлтүүд хийгдсэн байна гэдэг өөрчлөлтүүд нь бол харагдгуулна. Энийг бол git гэдэг энийг хийж байгаа програм болохоор git гэдэг програм. Энэ нь болохоор source version control managing хийх зорилгдсан програм. Linux үйлдвэрлэлийн системийг маань нэг зохиосон хүмүүс энийг бол хийсэн. Тэгэхээр энэ програмыг ашиглаад бас хийсэн энэ source control-ыг хийж ашиглаад зорилгдсан бас олон сайтууд байгаа. Тэрний нэг нь болохоор GitHub амжилтанд хүрсэн болохоор энэ GitHub гэдэг сайтын дээр болохоор одоо би GitHub руу GitHub гэдэг сайт маань болохоор ойролцоогоор баг яг 2 жил өмнө 3 жил өмнө нөө Microsoft энийг бол худалдаж авсан 8 тэрбум доллараар худалдаж авсан саяны тэр Git гэдэг програмыг ашиглаад энэ сайт хийсэн. Тэгээд энэ сайтыг энэ сайтын дээр ойролцоо 30 сая орчим developer 120 сая орчим project байна гэсэн. Надад бол одоо миний өөр юм гэхэд 102 project ингээд гав дээр хатад байдж байна. Миний 102 шиг project. Тэнгүүд бол над шиг юм янз бүрийн компаниуд энэ дээр Google, Facebook ч гэдэм үү. Тэгээ бүгд дээр ороо явчихын тэгээд ингээд энэ бас 30 сая орчим developer parameters байгаа. Тэгээд тэр 2 жилийн өмнө, 3 жилийн өмнө Microsoft-ийг худалдаж авч явах гэсэн. Одоо бол хүмүүс нь бүр нэмэгдсэн байх. Тэгээд 120 сая орчим project бол байна гэж хэлсэн. Энэ маань одоо онлайнаар ингээд version control system одоо би энд хамгийн сүүлд Express курс материалс гэдэг би энэ хамгийн сүүлийн хичээл маань харагдаж байна 7 дахь commit. За тэгэнгүүт энд болохоор юу юу өөрчлөгдсөн юм бэ гэх мэтлэн зүйлс энэ web interface дээр л гарч байна. Сая одоо Xcode би Apple-ийн програм дээр iOS гар утасны програм шиг би жишээ болгож үзүүлсэн. Энд болохоор web interface дээр бас эдгээр мөрнүүд коднууд устдаад эсвэл эдгээр зүйлсүүд шинээр нэмэгдсэн ч гэдэм юм яри яри яра. Гэвайлийн өөрчлөлтүүдийн талаар бол харуулх болно. Үүнийг бол git гэдэг програм, version control их зөвлөгдсөн програм. Энэ маань өөрөө тусдаа дангаараа тусдаа бие даасан курс хичээл болохоор энэ Steam их зүйл бол сурах хэрэгтэй зүйлс бол байгаа гэсэн. Command line дээр энэ git-ийг ашиглахад саяны эдгээр маань command line биш graphic interface-тэй болгоцсон програмууд нь болохоор тэр өөр янз бүрийн програмуудын git-ийг бол ашигладаг. Тэгээд version control одоо багаар ажиллах интернет одоо багаар ажиллах ремотор ажиллах гэх мэтлэн зүйлс энэ бол хамгийн чухал заавал сурах ёстой зүйлүүдийн нэг. За тэгвэл энд болохоор миний энэ команд болохоор ингэсэн байна. Git commit.sh гэдэг нэртэй файл үүсгэн sh гэдэг нь болохоор shell script гэсүг. Shell script одоо bash ч юм уу css ч юм уу юм аа shell script байх нь. Тэгэд энэ юу нь болохоор create shell script dot displays тэгэл ids одоо id гэж бүх одоо git гэдэг маань болохоор version control гэдэг одоо бүгдээрээ тусдаа id нүдтэй байдаг биш шээл юм бол сүүлийн хайчид руу ороод тарлаа. Энэ маань өөрөө миний одоо энд master гэдэг одоо миний 42-ын энэ project маань өөрөө git project энэ аянганы зурагтай байна болохоор энэ дотор зөндөө зүйл cloud одоо интернет байгаа cloud version-гээс өөрчлөгдсөн байна гэсэн. Түүнээс хаш update хийгээд ийм өөрчлөгдсөн байна гэсэн. Хэрэв бид тэр коммит хийх юм бол энэ маань үүлний зурагтай болчтой. За тэр нь яг би одоо өөрийнхөө git рүү ороод саяны энэ
cloud internet байгаа 42-ийн source code файлууд арлы. Энэ бол миний 42 PC-ийн гэсэн файл байна. 25-ны юм хамгийн сүүлд апдейтэгдсэн. Би ингээд эхний C code-ных нь эхний дасгалуудын ингээд эхнээс нь хийгээвчсэн нь болохоор энэ байна. Энд дээр одоо шилэгээ би нэмнэ. Зарим нь би үсрээ 7-оос шууд үсрээ 11 мэг рүү нарцсан гэдэг юм уу харагдаж байна. За тэгвэл энэ Git repo project маань болохоор энэ folder одоо би болохоор яг энэ project-ийн дотор бол байна. 42 rework гэдэг маань саяны энэ одоо github.com g42 pc гэдэг энэ project энэ зүйл. За тэгвэл би энэ дээр Git энд болохоор миний хаар арай жоохон өөрөөр output-ыг хараад бодлоо. Энэ болохоор миний яг тэр саяны дасгалуудыг хийжсэн үеийн commit-үүд бол харагдаж байна. Бүх файлуудыг өөрчлөлт бүх юм одоо хадгалагдсан байгаа. Хамгийн сүүлд би болохоор 4-7 хоног юм commit message гэдэг ийм message төр үнийг би бол update хийсэн байна. Тэгэд энэ хурдтад нь болохоор ID-нууд нь хэрэв би ямар нэгэн зүйл буруу үйдсэн байж хагаад энэ заа хэрэггүй хэрэггүй баахан файлуудаа устгачлаа гэж үдээ source code-аас тэгдэж хагаад баахан юм бичижсэн аа хэдэн 7 хоногийн дараа өө нөгөө устгсан файлууд чи хэрэгтэй байсан юм байна гэд буцаага гарах гэнгүүт Problem бол чухал зүгээр баахан код бичсэн файлуудаа устгацсан. Буцаад одоо яана энэ зүйл энэ тохиолдолд Git гэдэг програм байна. Хэрэг болно. Би энэ ID-гаар нь буцаад цаг хугацаагаар аялна гэсэн үг. Ухраад тэр үед байсан файлууд руу яг хамгийн 6 сарын өмнө би яг энэ commit хийхэд тэр файлууд ямар байсан яг тэр үед рүүгээ буцаад очичихна гэсэн үг. Тэр нь бид нэр зориулж энэ ID гэдэг зүйлүүдийг бол гаргадаг байгаа энэ болохоор өнгөөр ялгаад миний output болохоор над унших хэрэгтэй юм болгоод хамаагүй цараад яваад харуулж байгаа. Git маань default-оор бол ингээд цараад яваад логоо орол харуулгүй. За тэгвэл энэ git гэдэг команд энэ дээр болохоор log гэдэг би history руу надаа харна. Энд болохоор миний логуудыг бол ингээд author энэ user энэ багаар ажиллах юм бол энэ өөрчлөлт хийсэн хүмүүсийн нэр, email ID гэх мэтлэн зүйлсүүд нь бол харагдах болно. Тэгээд commit ID гэдэг энэ дээр ID-нууд. За тэгвэл энэдээс болохоор би энэ commit логуудыг бол бүгдийг нь харахыг хүсэхгүй байна. Зөвхөн сүүлийн хоёр логийг харуулах гэх юм бол би хасах хоёр гэдэг нь болохоор та зөвхөн сүүлийн хоёр логийг харуулна гэсэн үг. Git log хас хоёр гэх юм бол энэ маань миний хамгийн сүүлийн хоёр commit-ийг харуулж байгаа хамгийн сүүлийн ийм энд болохоор хамгийн сүүлийн message нь болохоор commit message гэдэг файл бас bash shell script-аар харагдаж байгаа түүнийг би update хийсэн байна. Тэрний өмнө болохоор би 11-д task PDF файл 11-д өдрийнхэнд одоо уул нь бол 11 гэдэг чинь 22-д өдрийнхэн оо 28 хоногийн сургалт 42 гэдэг нь 22 дахь өдрийнхэн дасгалыг нь би ингээд тэрний өмнө бол commit хийсэн байна. Тэнгүүд логуудыг бол ингэж харуулгүй зөвхөн ID-г нь харуулаа гэж байгаа. За тэнгүүд би өөрийнхөө config-ийг хараадах юм гэдгийг git config энэ дотор болохоор миний логгийг одоо царайлгаар харуулах гэдэг тохиргоо байна. Энэ байна. Бас энэ git log гэж байна. За тэгвэл энэ болохоор pretty та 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 энэ h гэдэг нь host юу h гэдэг нь улаан өнгөөр h-ийг харуулна гэж. Тэгэхээр тэр маань юу нь бол байх нь формат нь маань id нь бол байх нь. За тэгэхээр би ергээд бол яаж ер нь бол ерөнхийдөө би яаж саяны output-ыг гэж гаргахаа баг ойлгочлоо. Oh, come on. Come on. Зяг. За тэгэхээр би одоо энэ өөрийнхөө project-ын дээрээс энэ одоо энийг одоо би GitHub руугаа яг интернет багын үржлүүгээ push-ийг байгаа. Би энэ shell гэдэг энэ дацлын бүгдийг нээж дуусчаад publish хийх болно. За тэгвэл git би ч лол маань яаж харагдгийг хараад байна. Лол гэдэг маань бас нэг юм их форматаар харуулд юм байна. Бисе юу гаргах тийм байсан гэд лог тэнгүүдээ оо марцсан бөлгөө. Тэгэхээр би config file cat terminal дээр output-ын cat гаргачих. Тэгээд биднээс арч жагаад бичих амархан. Гэд лог дундуур зураас би энэ доор бичиж чинь. Энд дээр би pretty гэдэг option-ийн ашиглахын би болохоор өөрийнхөө үеиг одоо pretty гэж git.pl хасах хоёр их юм бол энэ бол pretty
Ордууд би өөрийнхөө ингээ форматын тохирцсон. А би яг ингэж хармаар байна. Тэгэхээр ID-н дараа нь user нь, тэгээд on сар өтер нь, тэгээд message нь. Ингийн дараалал би ордуудаа хармаар байна. Энд бол миний формат нь гэдэг та өнгө мөнгө нэмж зарагдаж байна. За тэгвэл git doc тэгвэл хоёр зураас pre t тэнгүүдээ format хоёр цэг тавиад ардт нь энэ дотор би одоо энэ хоёр single quotation mark-ын дотор би ямар форматаар output-аа харахыг хүсэж байгаа түүнийгээ бичнэ. За тэгвэл би энд болохоор percent тэмдэг h percent тэмдэг h гэдэг нь байна болохоор энэ ID-н гэдэг h гэдэг нь байна болохоор зөвхөн товч энэ ID-ийнх нь давтагдаагүй хэсэг үү гэж харуулна. Энэ нь уртаар бол нэгэн урт ID. Гэтэл тийм урт юм харуулахыг үгүй миний зөвхөн эхний n эдийн л өөр өөр байхад бол болчдаг. Тэгээд би хамгийн богинохоор харуулгээд тохиргоон дээр хэлсэн байгаа. Эхний энэ хэдэн тэмдэгт нь л өөр байхад бол угаасаа давтагдахгүй цаашаа бол өөр болчихно гэсэн үг. За тэнгууд би энд э том эч тавих юм бол энэ бүтнээрээ харагдах болон лог мэн. Тэгээд хасах тав. Яп. За тэнгууд git log pretty тэгээд формат нь дээр нь болохоор pretty гэдэг тэнцүү нэмгийн ард формат гэдэг хоёр цаг 50 гоода энэ би форматыг нь бичих болон тэнгууд би percent тэмдэг том эч хэсэг тавьчих. Жижиг эч нь болохоор энэ богино харуулна. Том эч гэчингүүд ID-н бүгдлээрээ харагдана. Тэгээд хасах тав гэчингүүд миний хамгийн сүүлийн 5 commit ID харагдана гэсэн үг. За тэгэхээр энэ бол бидний одоо бидний хийх гэж байгаа command. За тэгэхээр үүнийг би эж дараагийн дасгал руу ороод log command. Exercise 05 git commit message гэдэг нэртэй файл үүсгээд тэр shell script файл үүсгэн. Тэрэн дотор би сайн нэг команда бичнэ гэсэн үг. Тэгэд энэ парамаа ингээд bash git commit message гэдэг зүйл арах юм бол output-д нэгж харагдах нь байна. Энэ бол зүгээр жишээ. Тэр дундуур зураас cat e гэдэг нь бол тоо хэрэггүй. За тэгмэд meg дээр exercise 05 одоо би нэг дээр гэдэг зүйлийг дахин дахин зөндөө болон бичээд байна. Эдгээр маань бол одоо яг дагаад хийж байгаа хүмүүс бол энэ маань одоо аль тийм практик болоод хилцсэн байх. Одоо command prompt дээр хэрхэн яаж folder үүсгэх үү, folder руугаа яаж орох үү гэх мэтлэн. Энэ бол практик болж байгаа гэж бодож байна. Энэ 42-ын сургуулийн дасгалуудынх нь практик хийх юмуд нь үнэхээр энэ сайн байлаа. Надад бол яг ингээд дасгалуудын эхнээс нь би 4 минутын гав руу ортолсон би хэрэг дасгал хийсэн байна. Нарж чинь энэ болохоор PDF файлуудын ингээд дуусгцсан. Тэгээд 11 зарим зүйл би ингээд эхний хэдэн зараа хэтэрхий амархан байсан учраас жоох усрээд 11 мигрэн бол гэж үзсэн. Нэг иймэрхүү юмуд бол харагдаж байна. Яг C програмынх нь дасгалууд. Зэрэг. За тэгэнгүүтээ. За тэгэ. Би юу хэлэх гэж амарчих вэ? Нэг юм хэлэх гэж чад. Мартхи. За яг хөөд би дээшээ тарж яваад. Би тэг. Нэг юм хэлэх гэсэн. Би тэгэд эдгээр дасгалуудыг хийхдээ энэ 42 сургуулийн энэ дасгалууд үнэхээр сайн байна. Үнд аягүй их практик болохоор үнэхээр энэ дажгүй дасгалуудтай байна гэдэг би бол үнэхээр яг надад үнэхээр энэ дасгалууд нь бол таалагдсан. Энэ нь бол аягүй сайн таалагдсан. Дажгүй сайн дасгалуудтай байна. Өө үнэ Аахд харахад нэг зүгээр PDF файлыг нараад амархан юм байна. Яг ингэж хийгээд суусан чинь үнэхээр юм практик болох. Өө ин ямар гоё дасгал удаан байх гэж үзье. Би өөрөө бас нэг хичээл заадаг болохоор окей. Зэрэгэнгүүд энд болохоор би дэше дарангууд миний сүүлийн 5 комитиг харуулах команд нэр харагдаж байна. Үүнийгээ би хамгийн ихэнд авч курсор эко верц дабл кутэш марк дабл кутэш марк. Яагаад тэгэхээр энэ дотор сингл кутэш марк бол байгаа. Тэгэхээр би гадуур нь дабл кутэш марк таад энэ бол бүгд нэг урт текст шүүгээд тэмүүдэ баг зэрэг хийчихэд ямар ч дахиад текст дээр ашиглахгүйгээр тэгэд commit message.
Одоо ингээд L гэх юм бол git commit файл маань үүссэн байгаа. Энд файлын үүсгэн дотор нь байгаа командууд нь команд нь бол ингээд харагдаж байна. За тийм би энд арай өөрөөр бас бичих арга юм үзүүлээ. Арай өөр арга нь болохоор зүүнээ команда coffee dot баасаар coffee дахиад nano text дээр ашиглаад би ихдээ тэрнээс юм устгах ёстой хуучин git commit message. Тэгээд nano git commit message тэнгууд энд би paste control x y enter boom. Зя тэгээ саяны файл маань бол болцсон. Одоо би энэ файлаа git commit bash script-ээр ажиллуулах юм бол энэ маань яагаад гэвэл executable биш. Хэрэв энэ файлын permission гарах юм бол энэ файл маань executable бол биш. Харин bash гэдэг маань өөрөө executable файл. Би одоо нэг үзүүлээ ls l энийг харах юм бол энэ маань bash гэдэг маань ногоон гэр харагдаж байгаа. Энэ маань бол executable програм. Тийм учраас би үнийг execute хийж байна. Bash git commit хэрэв git commit гэдэг нь өөрөө executable биш нэг зүгээр shell script командууд сэргэлт text file тэнгууд энэ файлыг уншаад дотор нугаа командуудыг ажилуулаа гэсэн. Тэнгууд миний хамгийн сүүлийн 5 git commit ID. Зяг тэгэд би git гэдэг зүйл энэ талаар илүү дэлгэрэнгүй бол цаашаа ярмааргүй байна. Яг тэр би түрүүлсэн энэ мань өөрөө тусдаа курс хийл болохоор том software маш том software энэ бол зяг за тэгэхээр read fucking manual хараал эцэн гэж хэлэхгүй хараал эцэн гэдэг зөвхөн fucking manual тэг read fucking manual за тэгээ дараагийн хичээлээр уулзлаа штэ.